Алчид өрн 7 цагт ноос ноолуураан зах зээл борлуулж эхэлдэг. За 2-7 өдрийн өмнө 1 кг ноолрын үн 140-150 сая төгрөг байсан бол өнөөдөр 80-90 сая төгрөгөөр 1 кг ноолрыг төвхөн эдийн засгт авч байна. Сүүлийн 1 сард ноолрын үн огцон өсч буурсан. Үнийн савлгаа их байгаа учраас ноолураа тушаах малчдын тоож эрс буурчээ. Хоногтоо 1 худалдаа эрхлэгч 30-40 кг ноолр худалдаа авдаг байсан бол одоо хоногтоо 10 кг хүрэхгүй ноолр худалдаа авч байна. 90-95 хангайна. Говь 80-85. 80 л байна да. Ер нь нарийн бүдүүнээр л ялгаатай шүү дээ. Өвчтө хэрэг тушааж байна. Ойр доо нөгөө жоохон унаад ирэхээр өөхгүй байна. Ирж байгаа юм баг байна. 150 эсэлтэгэл доошоо бус аргалыг бол юм болчихдог. Тэгээ ноолрын үн хэлбэлцээ болох тий малч дээрээс бага авчихсан ноолроо. Малчтын хувьд ноолрын үн буурч байгаа нь ахуй амьдралд хүн дээр нөлөөлж байгаагч хэлж байна. Жил бүрийн үдэд ямаага самнаж орлого нэмэх байтал сарын дотор үнэнийг хэд хэдэн удаа хэлбэлцэж өдөр бүр буурч байгаагч ярьж байна. Хөдөөний бид нар ч одоо тэгээд анх их өндөр үнэтэй гарч ирээд 160 гэж гарч ирээд одоо 85-80. Ноолрын үн одоо боломжийл байсан одоо бол маш муу болсон байж тэ. Энд ихэнх нь одоо самн чадаагүй уусууд байна. Ноолр уул малчин битүүдийн хамгийн амьдралын залгуурч нь дэр шүү дээ. Ноос ноолр уул битэн чинь мэдээ бил юм болж байгаа. Тний ээлж нь ноолр үн одоо манай ямар ч юм 150 та гарсан. Одоо бол 100 мянгатай байшгүй. Цардахтай холбоотойгоор бүгд найрамдагт тард улс руу ноолур экспортлох боломжгүй байгаа учраас үйлдвэрлэгчид их хэмжээгээр авахгүй байгаа нь үн буурах шалтгааны нэг. Мөн үүндээр нэмээд ханшийн зөрүү нөлөөлж байгааг их сурвалжууд хэлж байна. Дэлхийн зах зээл самсан ноолрын үн буурахгүй байгаа учраас эргээд өсөх хандлага бий гэдгийг улсын хурлын гишүүд хэлж байна. 240 орчим тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлийг ноолрын дотоодын одоо үйлдвэрүүдэд олгож байгаа шүү дээ. Энэ одоо бас санхүүжилттэй холбоотой байна уу? Эсвэл одоо өөр одоо шалтгаан байна уу гэдгийг одоо бас судалдаж үзэх яаралтай одоо бас хариу одоо өгөх юм ад чиглэл бас өдөөч хямны өдрөд готоор ярьж байгаа бас тодорхой үдэн бол гарах уу гэж бодож байна. Дэлхийн одоо зах зээл дээр бол ноолрын үн самс ноолрын үнүүд яг хэр байгаа. Тийм учраас бол иргэд бид нар бас одоо өдөөгийн иргэдийг чэнжээ дамжуулахгүй бол энэ хотын одоо үйлдвэрүүдтэй холбогдох тал дээр бас анхаарал хэлнэ гэж бодож байна. Өвөрхангай аймгийн 9 зүйл Баян өндөр Үлзий сумдад хангай ноолрыг 1 кг нь 90-95 сая төгрөг, говийн ноолрыг 80-85 сая төгрөгөөр худалдаа авч байна. Малчтын хувьд ноолрын үн тогтворжо хүртэл тушаахаа азнаж, үн тогтвортой боломжтой тушаах саналтай байгааг хэлж байна.